Айланд хаант улсын Бангкок хотын иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчд Улаанбаатар хот нөө ажлын ажиллал хийж байна. За энэ хүрээнд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Бат Хойсголон Бангкок хотын иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдийг хүлээн авч уулзсан байна. Монгол улс Тайландын хаант улсын хооронд дипломат харилцаа тогтоосны 50 жилийн ой энэ онд тохиож байна. Хоёр орны харилцааг үргэлжүүлэн хөгжүүлэхэд орон нутгийн хоорондын харилцаа чухал өргөтэй болохыг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Бат Хойсголон уулзалтын үеэр онцолсон юм а. Улаанбаатар Бангкок хотын иргэдийн төлөөлөгчдийн хурал хоорондын харилцаа 25 жилийн түүхтэй. Бид өв соёл, шинжлэх ухаан, техник технологи, менежментийн чиглэлээр хамтын ажиллагаатай. Тайланд хүмүүс Алтай нуруугаас нүүсэн гэж өөрсдийгөө үздэг. Тиймээс угсаа гарал нэгтэй хүмүүс гэж хэлж болно. Хоёрт хот нь харилцан ашигтай, сайн шийдэл, бүхий л давуу талаараа хамтран ажиллах бүрэн боломжтой. Цаашид хоёр улс аялал жуулчлалын салбарын хамтын ажиллагаа хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэн Тайландын сайн туршлагаас нэвтрүүлэх чиглэлд хамтран ажиллах. Монгол зочлох жилийн хүрээнд Тайландын иргэдийг Монгол улсад зочлохыг урьлаа. Мөн Монгол улсын нийслэл Улаанбаатар хотын өдрүүдийг Бангкок хотноо зохион байгуулахаар төлөвлөж байгааг энэ үеэр уламжилсан юм а.